Орой мэндийг хүргэе үзэгчтэй ладлизээс бэлтгэн хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногийн тайм мэдээ үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээ Дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн ээлжид тус 4 дугаар хуралдаа 2017 оны 5 дугаар сарын 12-ны өдөр болсон юм а. За хуралдаанд ирүүл зохиох 31 төлөөлөгчөөс 26 төлөөлөгч оролцож 83.8% эрсдэлтэйгээр хуралдаан явагдсан юм. Хуралдаанаар Дархан сумын 2017 оны төсөвт тодтгол хийх тухай асуудлыг хэлэлцэн батллаа. Дархан сумын тодтогсон зөвсвийн орлогыг 2 тэрбум 280.6 сая, зарлагыг 1 тэрбум 685.9 сая, за сумаас аймгийн төсөвт төлрүүлэх орлогыг 594.7 сая, орон нутгийн хөгжлийн санг 696.4 сая, улсын төсвийн тусгай зориултын шилжүүлэхээр санхүүжих байгууллагын зарлагыг 23 тэрбум 906.5 сая төгрөгөөр тус тус баталлаа. Мөн олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрөөс Дархан сумын орон нутгийн хөгжлийн санд олгосон урамшууллын 352.4 сая төгрөгөөр шинээр 14 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр за төсвийн тодтголын төсөлд тусгасныг төлөөлөгчд баталсан юм а. За өнөөдөр Дархан сумын иргэдийн хурлын хуралдаанаар Дархан сумын 2017 оны төсвийг тодтогч батллаа. За өнөөдрийн тодтогсон төсвөр бол бид нэр өмнөх 2013-аас 17 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлсэн ажлыг маань улсын хэмжээнд дүгнж үзээд за Дархан сум маань шалгарсан. Ингээд шалгарч Дархан сумд олон улсын байгууллагаас бол одоо 352 сая төгрөгийн урамшууллыг олгож байгаа. За энэ урамшууллыг бол бид нар орон нутгийн хөгжлийн сангийн хүрээнд багуудаас гарсан саналын дагуу багийн иргэдийн нийтийн хурал за энэ сумын засаг дарга багийн дарганаар иргэдийн нийтийн хурлын төлөөлөгч нараас гарсан саналын дагуу тухайн баг дээр нь одоо төгсөлтийн ажил хийхээр 352 сая төгрөг батллаа. За тухайлбал бид нар гэр хороололд ялангуяа энэ гэр хорооллын 1 2 3 7 дугаар багууд дээр бол сайжруулсан шорон замын засварын ажил, гудамж талбайн зам засварын ажил бол ялангуяа бид нар тосгоны багийг сайн мэднэ. Иргэд маань одоо машинтай явган хүн зорчих боломжгүй тийм гудам талбай ихтэй. Тэгэхээр энийг сайжруулан засах ийм төсөл хөтөлбөр за орон сууцны хороолт бол миний байр, миний гэр аймгийн хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх хүрээнд кодтой хаалга орон сууцны гадна тогтчлтын ажил за 9 дугаар баг дээр байрлах 21 дугаар цэцэрлэгт нэг салбар анги шинээр нээх за гэх мэтлэн одоо олон ийм одоо яг тухайн баг дээр анхан шатан дээр гарсан саналын дагуу бол одоо ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөж байна. За урамшууллаар олгогдож байгаа төсөв хөрөнгөөр иргэдээс гарсан саналын ирэмбээр хамгийн ихэнд хийх ажлуудыг Дархан сумын 18 баг тус бүр дээр тусган төлөвлөсөн байна. Тухайлбал Дархан сумын 4, 5, 6, 11 дугаар багт хүүхдийн тоглоомын талбайн тогтчлтын ажил, за харин 8 дугаар багт автомашины зогсоол, малчин багт гүний худаг барих, 13 дугаар багт нийтийн орон сууцны зойрын давхрын инженерийн шугам шүлжээний засвар, өргөө багт орон сууцны байрлалын гадна басаадны засвар, за 1, 2, 3, 7 дугаар багт гэр хорооллын доторх замын засвар, 15 дугаар багт өрхийн эмнэлэг тоног төхөөрөмж худалдаа авах, 14 болон 16 дугаар багт минигэр манай барь дэд хөтөлбөрийн хүрээнд кодтой хаалга суйрлуулах, за 12 дугаар багт камержуулалт 2 төсөл, 9 дугаар багт 21 дугаар цэцэрлэгийн 1 бүлгийн барилгын засвар зэрэг бодит ажлуудыг хийхээр төлөвлөжээ. За мөн ном амгалан Дархан хөтөлбөрийн хүрээнд ч тодорхой ажлуудыг хийхээр болсон байна. Тухайлбал гэмт хэрэг зөрчлийг бууруулах үүднээс Дархан сумын хэмжээнд сүүлийн 3 жил амгалан Дархан хөтөлбөрийг хэрэгжүүлээ ажиллаж байгаа бөгөөд энэ жил баг дээр ажиллаж байгаа хэсгийн байцаагч цагдаа нарыг шаардлагатай тоног төхөөрөмж хэрэгсэлтэй болгох, за вокзал дээр цагдаагийн пост бий болгох зэрэг ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр төсөл хөтөлбөрийг нь баталлаа. Иргэдийн ая тухтай орчинд амьдрах нөхцөл боломжийг нэг алхам урагшлуулах тулгамдсан асуудлуудыг хилцэн шийдвэрлсэн үр дүнтэй хуралдаан болсныг Дархан сумын засаг дарга онцлон хэлсэн юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэж байна. За жил бүрийн 5 дугаар сарын 2 дахь 7 хоногт уламжлал болгон зохион байгуулагддаг дотор төлөвчдийн өдөр 2017. За Дархан хотод 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд зохион байгуулагдсан. За энэ жилийн дотор төлөвчдийн өдрүүд эх орныхон хөгжлийг бүтээгч эрхэм дотор төлөвч танд баярлалаа. Уран дээр зохион байгуулагдсан юм. За энэ сарын 8-наас эхэлсэн тус арга хэмжээ ус болоод аймагтаа тэргүүлсэн шилдэг дотор төлөвчтэй алдаршуулан өргөмжилснөөр өндөрлсөн юм а. Монголын дотор төлөвчдийн өдрүүд ажлын хүрээнд зохион байгуулагдаж буй эх орныхон хөгжлийг бүтээгч эрхэм дотор төлөвч танд баярлалаа сэдвт зөвлөгөө өнөөдөр Дархан аймгийн Буудаа зочид буудлын хурлын танхимд боллоо. Зөвлөгөөнийг Дархан аймгийн дотрын хэлтсийн дарга баяр тод нээсэн бөгөөд хүрэлцэн ирсэн улсын болоод Дархан аймгийнхаа шилдэг дотор төлөвч байгууллагуудаа талархал илэрхийлж өргөмжлөл цомыг гардуулж өгсөн юм а. Үндэсний дотрын албаны ерөнхий газраас Монгол улсын засгийн газраас бол 5 дугаар сарын 2 дахь 7 хоногийг
татвар төлөвчтэй өдрүүд болгон зохион байгуулагдж байгаа. За энэ татвар ерөнхий газраас энэ жил татврын төлөвчтэй өдрүүдийг бол их орны хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа гэсэн урайндаар зохион байгуулж нийтдээ Дархуул аймгаас 5 өдрийн арга хэмжээнүүдийг зохион байгуулж өнөөдөр бол нийт топ аж ахуйн нэгжүүдийнхээ зөвлөгөөнүүдийг зохион байгуулж байна. За томоохон ажлуудаас гэж танилцуулах юм бол бид нар энэ 5 хоногийн хугацаанд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид, оюутан залуучууд, ахмад буурлууд, тэтгэврийн насны хүмүүс, ахмад будаа мөн одоо томоохон аж ахуйн нэгж үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлдэг аж ахуйн нэгж компаниудтай бол нэмэлт сүрдгийн албан дотор болон буцаад хуулийн хэрэгжилтийн талаарх ажлуудыг бол сурчлагын ажлуудыг зохион байгуулж ажилтгаараа онцлог байж байгаа. За энэ удаагийн зөвлөгөө маань бол Дархуул аймгийн нийт топ болон 40 аж ахуйн нэгжүүд дундаа бол зохион байгуулагдж байгаа. За энэ мөн татвар төлөгчтэй өдрүүдээр бол шилдэг аж ахуйн нэгжүүдэд шалгаруулдаг бол бас уламжлалтай. За Дархуул аймагт бол энэ жилдээ Ejit компани, Тээвэр дархан хувьцаат компани, Гамбат тулаг компаниуд бол шилдэг татвар төлөгчөөр шалгаруулад өнөөдрийн зөвлөгөөний үйл ажиллагаан дээр шагналыг гардуулад нийт бас татвар төлөгч нартай зөвлөгөөн зохион байгуулж энэ татвар төлөгчтэй өдрүүдийн арга хэмжээ маань үгээр өндөрлөж байгаамаа. Тэгээд нийт Дархуул аймгийнхаа татвар төлөгч иргэд аж ахуйн нэгж та бүхэндээ татвар төлөгчдийн өдрүүдийн баярын мэндийг хүргээд цаашдын ажил хөдөлмөрт бас өндөр амжилтыг хүсье. За зөвлөгөөний үеэр зохион байгуулагдсан шилдэг татвар төлөвчтэй алдаршуулах үйл ажиллагаанд үндэсний татврын албанаас 99 татвар төлөгчийг шилдэг татвар төлөгчөөр шалгаруулснаас Дархуул аймгийн татвар төлөгчдөөс оюун захиралтай Тээвэр дархан компани, Баян мөнх захиралтай Гамбат тулаг компани, Инх баясгалан захиралтай Ejit компани тус шалгарсан юм а. За компаниар байгуулагдаад 18 жил болж байгаа. За манай дархныхаа антахгүй Алтан сакс нэртэй худалдаа үйлчилгээний чиглэлээр хүнс аж үйлдвэрийн бараа худалдаг дэлгүүрээс эхэлжсэн. За тухайн үед бид нар нэг 10 гаруй ажилтнтай нэг 200 орчим метр квадрат талбайд үйл ажиллагаа явуулдаг байсан бол өнөөдөр бид нар 140 орчим ажилтнтай нийтдээ 7 газар бүхий 21.4 мянган метр талбай бүхий барилга байгууламжинд Дархан уул аймгийнхаа нийт 1500 иргэдэг ажлын байраар хангаж ажиллаж байгаа. За мэдээж ер нь бол татвар төлнө гэдэг бол биднэрт хуулиар өгөгдсөн одоо хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа энэ л хэлбэр ер нь төрт яс үүссэн цагаасаа эхлээд энэ татвар бол бий болдог. Дэлхийн ямар ч улс орн бол татвар төлдөггүй тийм улс орн бол байхгүй, ямар нэгэн төрлийн татварыг бол төлж байдаг. Манай компанийн хувьд бол өнгөрсөн 16 онд 7 төрлийн 329.3 сая төгрөгийг улс орон нутгийн татварт төвлөрүүлсэн байдаг. За компани эрхэм зорилго маань бол одоо компанийнхаа үйл ажиллагааг Монгол улсад мөрдөж байгаа хуулийн хүрээнд явуулнаа гэсэн зорилготой учраас бид нар энэ хуулийн хэрэгжүүлэг гэдэг үндсэн дээр татвараа бол одоо төлөх гэж мэрэж чармааж ажилтдаг. Манай 2008 онд одоо уул уурхайнд хоног төхөөрөмж засвар үйлчилгээний чиглэлээр үүсгэн байгуулагдсан байгаа. 2016 онд улсын төсөв болон орон нутагт 104.7 сая төгрөг төвлөрүүлсэн байгаа. Манай Ejit хувьцаат компани бол одоо үйл ажиллагаа явуулаад анх 2009 онд эхэлж исэн бол одоо 11 онд дарах ихтлгүүр нэртэйгээр улам үйл ажиллагаа өргөжүүлээд салбар юунууд бол нэгэд ажиллаж байна. Одоо орон нутагт болон одоо хөдөө орон нутгуудаар салбарууд бол нийцсэн байгаа. Даар хангай Улаанбаатарт бас Ижи 3-4 гээд нэгдсэн. Одоо мөн хэрэглэгчтэй улам ойртох үүднээс одоо энэ батальоны хэсэг, дэрэмгийн хэсэгтээ бас Ижи одоо 5-6 гээд бас салбар дэлгүүрүүд маань одоо нэгдэх гээд үйл ажиллагаанууд одоо эхлээд явж байна. За манайх нийтдээ улсын болон орон нутгийн төсөвт 97.4 сая төгрөг төвлөрүүлсэн байдгийн. Тэгээд одоо шилдэг татвар төлөгч шалгарсан одоо ажлынхаа хамт олондоо баяр хүргэе. За ийхүү улстай шилдэг татвар төлөгчөөр шалгарсан байгууллага хамт олныг шагнаж урамшуулсан бол өргөжлүүлэн Дархан хоттой шилдэг татвар төлөгчөөр шалгарсан хамт олныг энэ үеэр алдаршуулан шагнасан юм а. Дархуул аймгийн шилдэг татвар төлөгчөөр Улаанбаатар төмөр замын Дархан татах хэсэг аймгийн татварын хэлтсийн талархлаар лаад телевизийн хамт олон тус шалгарлаа.
За Улаанбаатар төмөр замын дархан татгасгийн хамт олон бол 2016 онд Дархан аймгийн татврын төсөв бүрдүүлэх үйл ажиллагаанд 555 сая төгрөгийг төлрүүлсэн. Манай байгууллага 543 ажилтнтай замын хойд хэсэгт буюу зүүн аргаас Сүхбаатар Эрдэнэт хэсгүүдэд хачаа тээврийн үйл ажиллагаа болон зочид тээврийн үйл ажиллагаанд зүтгүүр болон зүтгүүрийн баригадаар үйлчилж ажилладаг байгаа. За ингээд нийт хамт олондоо зүтгүүрчидтэй 2016 оны аймгийн шилдэг татвар төлөгч байгууллагаар шалгасан явдалт нь хамт олондоо бас халуун баяр хүргье гэж хүсэн юм. За эх орныхон хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа сэдвүүд зөвлөгөө үргэлжлэн аж ахуй нэгж орлогын албан дотор, нэмэгдсэн уртгийн албан дотор, хувь хүний орлогын албан доторын хууль хэрэгжүүлэх явцад гарч болох эрсдлийн талаар тогийн такс татвар мэдээллийн зөвлөх компаниас хүрэлцэн хэлсэн татвар төлөгч байгууллагуудад илтгэл тавьсан юм а. За энэ удаагийн татвар төлөгчдөр өдрүүдийг дархны татвар албатай манай тогийн такстэй хэмжээ компани хамтран зохион байгуулж оролцож байгаа. За энэ удаад бол манай татврын зөвлөхүүд Дархан аймгийн шилдэг татвар төлөгч нарт татврын хууль тогтоомжоор бол хичээл орох юм байна. Татврын хууль тогтоомжийн зүйл заалтын талаар за татвар төлөгч татврын улсын байцаагч болон төрийн захиргааны байгууллагуудтай гардаг маргаан та асуудлуудын талаар за хуулийг хэрхэн яаж хэрэглэх үү ойлгох уу гэдэг талаар бас гэж татвар дархны 50 гаруй татвар төлөгчдөө шилдэг татвар төлөгчдөө манай компани ингээ хичээл заахаар ингээ Улаанбаатар хотоос ирээд байж байгаа. За цаашлаад зөвлөгөөнөөр Дархан аймгийн 2016-аас 2020 оны хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын талаар тайлан мэдээлэл хүргэсэн бол өргөжлүүлэн татврын хэлтсийн 2017 оны үйл ажиллагааны зорилт, мөн орон нутгийн төсвийн орлогын бүрдүүлэлт, за орлогын хуваарлалт, зарцуулалтын талаар тайлан төлөвлөсөн юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. За дэлхийн зээн олон улсын байгууллагын Дархан нутгийн хөгжлийн хөтөлбөр болон Дархан аймгийн орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн хүүхэд хөгжлийн ордны нээлт болсон юм. Дэлхийн зээн олон улсын байгууллагын Дархан нутгийн хөгжлийн хөтөлбөр санаачлан хуучин Дарханд хүүхэд хөгжлийн ордон барихаар төлөвлөж зураг төсвийг наах 2015 онд хийж улмаар санхүүжилтийн тэн хагасыг өөрийн хөрөнгөөр шийдвэрлэж үлдсэнийг нь орон нутгийн төсөөс гаргаж өгөхийг аймгийн удирдлагуудаас хүссэн байна. Хүсэлтийн дагуу хүүхэд хөгжлийн ордонд хөрөнгө оруулж хамтран ажиллах гэрээ байгуулагдаж улмаар тус барилгын ажил хийгдэж эхэлсэн юм а. 2016 оны онд засларын мөрийн хөтөлбөр туссан аймаг дээр хүүхдийн төлөө хүүхд хөгжлийн ордон байгуулна гэж туссан байгаа. Энийг бид 2016 онд төсөв дээр шуулгаад ингээд дэлхийн зүүн олон улсын байгууллагатайгаа хамтраад бид нар бол хүсэлтээ өгсөний дагуу 2016 онд төсөв мөнгөний шийдэгдсэн. Энэ дээр бол нийтдээ бол 803 сая төгрөгийн төсөв төрчигдөгөөр боссон байгаа. Ингээд 50% санхүүжилт болох 400 сая нь бол аймгийн төсөв дээрээс 400 сая нь олон улсын байгууллага болох дэлхийн зүүн байгууллагаас ингэж гаргаад энэ барилгыг бол ингээд Минч Перпети гэсэн компаниар гүйцэтгүүлээд ингээд өнөөдөр бид нар хүлээн авч байгаадаа баяртай байна. За Дархан аймгийн хүүхэд багчуудын хөгжил оролцоог дэмжих аяс чадрыг нээх хөгжүүлэх, тэдний чөлөө цагийг зөв боловсон идэвхтэй өнгөрүүлэх зорилгоор аймгийн засаг даргын тамгын газар дэлхийн зээн олон улсын байгууллагын санаачлагаар хүүхэд хөгжлийн ордонтой болж байгаад хүрэлцэн ирсэн хүүхэд багчууд баяртай байлаа. За уг хүүхэд хөгжлийн ордон барих ажил 2016 оны зунаас эхэлсэн бөгөөд за хийгдсэний эцэст өнөөдөр хүүхэд хөгжлийн ордон үйл ажиллагаагаа явуулахад бэлэн болж хүүхэд багчуудынхаа өмнө үд халгаа хийх үнээс юм а. За манай байгууллага нь 2011 оноос хойш Дархан аймагта чадварлаг инженер техникийн ажилтныг бүрдүүлэн олон сайхан барилга барьж тасралтгүй үйл ажиллагаа явуулж ирсэн. 2016 оны 9 сард Дархан аймгийн засаг даргын хамгийн газар дэлхийн зээн олон улсын байгууллагаас зарласан энэ сайхан хүүхэд хөгжлийн ордны барилгыг 7 сарын хугацаатай барьж 100 ашиглалтанд хүлээж өгч байгаадаа баяртай байна. Энэ барилгад маань энэ хүүхэд хөгжлийн ордны барилгад маань цаашд олон сайхан хүүхдүүд суралцаж улс их оронд маань хэрэгтэй олон сайхан чадварлаг болсон хүчингүүд төрж гараасаа гэж хүсэж байна. За хүүхэд хөгжлийн ордны нээлттэй арга хэмжээнд аймгийн засаг даргын орлогч Төвшин Бат,
Аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилцээний дарга баясгалан, аймгийн засаг даргын тамгын газар нийгмийн бодлогын хилцээний дарга цааш чихэр, дэлхийн зүүн Швейцарын ажилтан мөнх цэцэг, дэлхийн зүүн Монгол хойд улсын захирал Цэндчав, дэлхийн зүүн дархан нутгийн хөгжлийн хөтөлбөрийн менежер ганцлэг болон засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дэд дарга халуун, мөн аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга амгалан болоод Минж Property компани захирал Жаргал сайхан. За Дархуул аймгийн мянган хүүхэд багчуудын төлөөлөл хөрөлцөн ирсэн юм а. За Дашрамт хүүхэд хөгжлийн ордон 945 м квадрат талбайтай урлаг заал намын сангийн үйлчлэгээ болон соёл урлаг танин мэдхүй зохион бүтээх сонгодог болон ардын урлаг загвар дизайн илтгэх урлаг мэтгэлзээ амьдрах ухаан техник сэтгэлээ зэрэг хүүхэд багчуудын хүсэл сонирхолд нийцсэн хөгжлийн сургалт дугуулсан секц клубүүд ажиллах юм а. Дараагийн мэдээлэл хүргэж байна. За Дархуул аймгийн засаг даргын тамгын газар ургамал газар тариалан эрдэм шинжилгээний хүрээлэн нийт аж ахуй үйлчлэгээний газар хамтран иргэдийн ая тухтай орчныг бүрдүүлэх үүднээс ногоон байгууламжийн ажил эхлүүлсэн байна. Энэ сарын 3-наас эхлэн байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх арга хэмжээний зардлаас нийтдээ 100 гаруй сая төгрөгийн төсвөөр аймгийн хэмжээнд ногоон байгууламжийн ажлыг эхлүүлээд байна. Уг ажлын хүрээнд нийтдээ 6000 м квадрат талбайг нөхөн сэргээж байгаа бөгөөд тус талбайд 1000 ширхэг мод тарихын зэрэгцээ зөвлөгжүүлэлт хийгдэх юм а. 9-10 дугаар багийн нутаг дэвсгэрийг дамнасан энэ бидний хаагуурай гэж ярьдаг авто замын хоёр талаар тогтчлын ажил хийгдэж байна. Энийг хийх болсон шалтгаанг бол одоо ерөнхийдөө манай авто замуудын дагуу хоёр тал нь ийм овгор өндөр шороотой болчихсон. Дээрээс нь өвөл одоо цасаа гаргаад байгаа болохоор өшөө тийм өндөрлөг болчдөг. Тэрэн дээгүүр иргэд маань одоо давж авто зам руугаа орох гэж байгаа альтерж гуулгах осолт өртөх ийм магадлал өндөртэй ийм одоо төлөв байдал нь алдагдсан газар байгаа юм. Тэгэхээр бид нар энэ жил тогтчлын ажлын хүрээнд төлөвлөгөө төсвийнхаа хүрээнд энэ 9 дугаар багийг дамсан авто замын дагуу нийт 6980 м квадрат талбайд ДБС-с эхлээд МТ колокийн уртлыг дуустал энэ дугуй анги талдаа болохоор дугуй ангины уулзуураас эхлээд юуны газрын харалдаа эсрэг талыг дуустал энэ нийт квадрат талбайд тогтчлын ажил хийж байгаа юм. Талбайгаа тэгшлээд хөрсөө усаад зайлуулад буцаагаад энэ дээрээ хөрсөө бэлтгээд тэгээд зүглэг тариад моджуулаад ингээд явах юм. За дахин дуулахад аймгийн хэмжээнд хийгдэж уг ногоон байгууламжийн ажил 100 сая төгрөгийн өртгөөр хийгдэж байгаа бөгөөд үүний 73 сая төгрөг нь хашаажуулах ажил зарцуулагдах бол үлдсэн 27 сая төгрөг нь газар шорооны ажил болон за ногоон байгууламжийн нөхөн сэргээлт болоод зөвлөгжүүлэлтэнд зарцуулагдах юм а. За тиймээс иргэд та бүхэн ногоон байгууламжийг хайрлан хамгаалж ургах нөхцөлийг бүрдүүлэх буюу гიშгий сүйтгэхгүй байх тал дээр анхаарах шаардлагатай билээ. Дараагийн мэдээлэл хүргэж байна. 2017 оны 5 дугаар сарын 6-наас эхлэн нийтийн эзэмшлийн зан толгой болоод цэцэрлэг түрээлэн зохицолборуудын сэргээн цэцэрлэг урсгал цэцэр ажил хийгдэж эхэлсэн байна. Нийтийн эзэмшлийн зан толгой цэцэрлэг түрээлэн засварлах ажилд нийтдээ 50 гаруй сая төгрөг зарцуулагдж байгаа юм. Аймаг орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар олон бүтээн байгуулалтууд сүүлийн жилүүдэд хийгдэж байгаач зарим нэг иргэдийн ухамсар муутагаас болж зарим бүтээн байгуулалт төд удалгүй эвдэрч дахин цэцэрлэх хэрэгцээ шаардлага гарч байна. Урсгал цэцэр бол жил болгонд одоо манай дарханы ар дээр бүгд мэдж байгаа. Жил болгонд одоо бүгдэнд нь гар хүрдэг. Өнгөрсөн жилийн байдлаар бол бас нэлээд гар хүрэх ажил маань юу яасан салгарцсан. Тийм учраас бол энэ жил нэлээдгүй бас ачаалттай байгаамаа. За ийхүү хөрөнгө мөнгө заран байж хотынхоо өнгө үзэмжийг сайжруулахаар бүтээн байгуулалт болон сэргээн цэцэрлэгтэй ажлууд хийгдэж эхлээд байна. Тиймээс аймаг орон нутагт хийгдэж байгаа альва бүтээн байгуулалтыг иргэд бид эзэн нь байж хайрлаж хамгаалах зайлшгүй шаардлагатай байгаа билээ. За Дашрамд сэргээн цэцэрлэлт бүтээн байгуулалтын уг ажил 6 дугаар сарын 1-ний хүртэл үргэлжлэх юм а. Хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаа үзэгчдээ баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан сумын 1, 2, 3 дугаар багийн нутаг дэвсгэрт орших төв цэнгэлдэг хүрээлэнгээс хараа голын гүүр хөрлөх 1.3 км авто замын хатуу хуульчилтын ажил өрнөж байна. Тус авто замын ажлын явцдаа 5 дугаар сарын 9-ний өдөр аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд болон аймгийн хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилтэс мөн захирагчийн албаны удирдлагууд холбогдох мэргэжилтнүүд танилцсан байна. 1.3 км асфальтын замын ажлыг 780 сая төгрөгийн төсөв өртөгтэйгээр Сэлэн ганццаа компани гүйцэтгэж байна. Ажлын явц өнөөдрийн байдлаар 60 орчим хувьтай үргэлжилж байгаа бөгөөд гэрээний дагуу эх 6 дугаар сарын 10-ны өдөр ашиглалтанд оруулах юм а. Энэхүү авто замд 2 ус зайлуулах хоолойг мөн 160 сая төгрөгийн өртөгтэйгээр шинээр байгуулж байна. Манай алтанчлаг компани энэ тосгон чиглэлд нийтийн дээврийн такси үйлчилгээ эрхэлдэг компани байна. Тэгээ замын үйл ажиллагаа явсантай холбогдуулан манай такси үйлчилгээнд бол иргэдэд хүндрэлтэй асуудал их учирч байгаа. Гэхдээ одоо улсын төсвөр ингэж хийгдэж байгаа замын ажлыг бид нар бас дэмжиж ажиллаж
байгаа учраас бас иргэдийгээ бас энэ тал дээр нь ойлгож тусалж тэгээ бас нэг бие биендээ хүлцэнгүй хандаж одоо энэ зам тээврийн ажлыг дуусгачаасаа гэж хүсэж байна. Одоо зам бол хэцүү байсан. Одоо зам нь одоо дундуура цуурсан одоо машин явахын аргагүй энэ зам байсан. Одоо энэ замыг хийсэн. Энэ замыг одоо заснаар иргэдийн одоо аялал тухтай зорчих зам одоо шинээр бий болох гэж байна. Тэгэхээр энэ ажлыг эхэлсэнтэй холбогдуулна иргэд маань одоо нэг сар 20 25 ч юм уу нэг сарын хугацаанд бас хүлцэнгүй хандаад хүлээлттэй байгаад энэ замаа ингээд сайжруулад одоо засмал замаа тавьчих юм бол бидний одоо аялал тухтай зорчих зам нь одоо ингээд нэгднэ. Тийм учраас иргэд маань одоо бидний энэ заасан туслах замаар ингээд яваад одоо ажил өвсөө бүтээгээч гэж одоо бид нар уриалж байна. За мөн 3 дугаар багийн төв автозамаас төмөр замын Пирисэр хүртэлх 2.7 км автозамын шинжилгээ ажлын эхний хэсэг болох 900 км автозамын хатуу хужилтын ажил өнөөдрөөс эхэлж байна. Тус автозамын ажлыг 432 сая төгрөгийн өртөгтэйгээр Окторгон бүтээл компани гүйцэтгэхээр тендерт шалгарсан юм. За дээрх автозам нь 20 жилийн өмнө тавигдсан ч өнгөрсөн хугацаанд хэсэгчлэн зассаар иржээ. За өнөөдөр ийхүү холбогдох албаных нь автозам засварын ажилдаа газар дээр нь танилцсанаар дараах шийдвэрийг гаргасан байна. За бидний одоо яг өнөөдөр ирээд газар дээр нь шийдсэн асуудал бол энэ хоёр одоо усайлуулах хоолой хоёр захын одоо эхний ээлжинд хүчээ. За энэ усайлуулах хоолой маань одоо цутгалт хийж дуусны дараа 28-30 хоногт одоо бичлэлтэй авт дуусгах хэрэгтэй байгаа. За ингэснээр бол одоо нэг 6 сарын 10-аар бол одоо яг хоёр гүүрийн одоо усайлуулах хоолой хүчлэлтэй ажил хийгдэх хэрэгтэй. За бидний сая газар дээр шийдсэн асуудал бол яг хөө гэхээр усайлуулах хоёр хоолой одоо гадна талынхаа замыг хүчаад төр зам гаргаад энэ төв замынхаа хөдөлгөөний эрчмийг нээ гэсэн юм одоо шийдвэр гаргаад ингэ явж байна. За энэ жил төсвийн хөрөнгө оруулалтаар Дархан суманд автозамын 5 төсөл арга хэмжээ хэрэгжиж байгаа. За эдгээрээс тус сумын 1, 2, 3 дугаар багт нийт 3 төсөл хэрэгжиж байгаагаас дээр дурддагдсан 2 автозамын төслийн ажил өрнөж байгаа бол нэг ажил нь сонгон шалгуулалтын шатанд байгаа тухай аймгийн ерөнхий эдийн засагч Батсүх мэдээлсэн юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. За нийгмийн ажилтны өдөр болон дэлхийн хүмүүнлэхүйн өдрийг тохиолдуулан Дархан сумын засаг дарганы тамгын газрын Батлан хамгаалах нийгмийн асуудал хариуцсан мэрэгжилтэн мөн 18 багийн нийгмийн ажилтнууд хамтран за Сүрээгийн тасгийн асаргааны өрөөг догчлоход хувь нэмрээ оруулсан байна. Нийгмийн ажилтны өдөр болон дэлхийн хүмүүнлэхүйн өдрийг тохиолдуулан Дархан сумын засаг дарганы тамгын газрын Батлан хамгаалах нийгмийн асуудал хариуцсан мэрэгжилтэн 18 багийн нийгмийн ажилтнууд хамтран 3 дахь жилдээ сайн улсын аяныг өрнүүллээ. Тэд энэ удаад нэгдсэн эмнэлгийн Сүрээгийн тасгийн асаргааны өрөөнд зайлшгүй шаардлагатай байсан ханы шкафыг хийж хүлээлгөө өгөх ажлыг санаачлан зохион байгуулсан юм а. Энэ ажлын үр дүнд мэдрэг Сүрээтэй 25 өвчтний асаргааны хэрэгслийг байрлуулах боломж бүрдсэн. Энэ сайхан үйлс нь байнга дэлгэрэх болтугай. Тэгээ би сая сонслоо 4 жил хүмүүнлэгийн ажил хийсэн. За 5 дахь нь 6 дахь нь тэгээ мянган жил та нар маань хүмүүнлэгийн ажил хийх болтугай. Үнэхээр та нарын маань буян заяа бусдын сайхны төлөө гэрэл гэрээ дөрөв хүмүүст сайхан сэтгэлийг дэмжих болно. Та нартай шин сэтгэлээс талархлаа. За нийгмийн ажилтнуудын сайн усад лавг жаргал захиралта цамбгаруу мужаан цэхийн хамт олон болон 4 эмийн сан за мөн шинэ орчин төвийн зарим түрээслэгчид өглөхийн гараа сунгаж хэвтэн эмчилүүлж байгаа зорилтод бүлгийн иргэдэд хувцас, маск, витамин зэрэг сэтгэлийн бэлэг болгох өгсөн юм а. Дасгийн хамт олонны тавьсан саналыг хүлээн авч тусламж дэмжлэг үзүүлсэн Дархан сумын нийгмийн ажилтнууд болон аж ахуйн нэгж байгууллага иргэдэд эмч өвчтнүүд талархснаа илэрхийллээ. 18 багийн нийгмийн ажилтнууд маань нийгмийн ажилтны өдөр дэлхийн хүмүүнлэхүйн өдрийг тохиолдуулан Дархны Сүрээгийн асаргааны өрөө буюу бидний хэл заснаас 300 тасагт байхгүй байсан энэ тавилга иж бүрэн шкафыг 900 мянган төгрөгийн өртөгтэй шкафыг хийж хандилж байгааг мөн энэхүү аяныхаа хүрээнд бид нар аж ахуйн нэгж байгууллагуудаар явж энд байгаа зорилтод бүлгийн асаргаа суулгаад удагдж байгаа тэр иргэдэд өөрсдийнх нь сэтгэлийн бэлгийг хүргэхээр хүрэлцээрсэн юм а. Лавг жаргал захиралтай цамгаар буужаа зэгийнхэн үлзий амгалан эмийн сан, монс эмийн сан, түшиг, шижил зэрэг эмийн сангууд маань шаардлагатай витамин, маск, уловч зэргийг хандуулсан. Мөн энэхүү үйл ажиллагааг дэмжиж сайн орших хэвлэлийн үйлдвэр мөн 5 богд бөөний төвийнх маань мөн сэтгэлийн бэлгийг өгсөн байгаа.
ингээд энд дэвтэн бидний үйл ажиллагааг дэмжсэн та бүхэндээ чин сэтгэлийн талархлыг илэрхийлэх ялтан дэлхийн хүмүүнлэг өдрийн мэндийг хүргье. За Сүрээгийн тасаг нь 2 эмч 12 сувлагчтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Тус тасаг нь 30 ортой бөгөөд өнөөдрийн байдлаар 32 өвчтөй хэвтэн эмчилүүлж байна. Хаврын саруудад Сүрээгийн өвчлөл нэмэгддэг учраас ойрд илүү ачаалтай байгааг тасгийн эрхлэгч энэ үеэр хэлж байсан юм. За 2010 оноос хойш урсгал засвар хийгдэггүй байсан тус тасгийн олон эмэнд дасалтаар өвчтний хэвтэн эмчилүүлдэг корпус за ажилтныг халдвараас хамгаалах цэсрийн ажил энэ сараас эхлэн хийгдэж байгаа гэлээ. За манай дутламжийн асуудал бол зөндөө байна. Үүнээс бол хамгийн түрүүнд одоо өнөөдрийн байдлаар эксперт өвчтөнд төслийн зөвшөлтөө үзүүлэх ялангуяа асраа суулгаа хийх тал дээр бол манай асрааны өрөө бол яг стандартын дагуу яг төвчтөнд тийм ээ төслийн зөвшөлтөө үзүүлэх тал тутмаг байсан. За энэ тутмаг байгаа энэ байдлаа бол бас бид нар шийдвэрлэхээр одоо энэ нийгмийн ажилтнууд бас санал тавьсан. Энэний дагуу бол манад өнөөдөр энэ одоо яг тулгамдж байгаа энэ яг тулгамдаад байсан энэ асрааны өрөөгийн манад өнөөдөр иж бүрдлийг нь одоо өнөөдөр хийж өгч байна л да. Олон эмчилгээтэй Сүрээгийн корпус бол 2010 онд засварт оршсон. За мэдрэг Сүрээгийн одоо тасаг буюу саяны дээр одоо асрааны өрөөнд тавилга суурилсан хэсэг ба шүү дээ. Тэр маань болохоор 2013 онд оршсон. Тий. Ерөнхийдөө 13 онд орсон ч гэсэн одоо бас урсгал засвар хийх шаардлагатай болсон байгаа. За энэ мэтчлэн тус тасагт олон тулгамдсан асуудлууд байна. За гэхдээ эрүүл мэндийн газар за нэгдсэн эмнэлгийн зүгээс төсөөлөгдсөн хөрөнгө мөнгөнийхэн боломж нөхцөл тааруулан тасгийн орчин нөхцөлийг сайжруулах үүднээс засвар үйлчлэгийг шатаараатай хийж багаж тоногдох хөрөмжийг болцооныхын хэрээр хангаж байгаа гэсэн юм а. За Сүрээ хэдий бүрэн эдгэрдэг өвчнөж урт хугацааны эмчилгээ шаарддаг. Тиймээс өвчтнүүдийн хэвтэн эмчилүүлдэг орчныг багц болов сайжруулахад Дархан сумын нийгмийн ажилтнууд ийхүү гар сэтгэл нэгтэн зүтгэж бодит тусламжийг үзүүллээ. Дараагийн мэдээлэл хүргэж байна. За Дархан хотын жолооч нарын өмнө тулгуурч нэг асуудал замын эвдрэл буюу энхэл донхлын асуудал сүүлийн өдрүүдэд эрчимтэй яригдж байна. Тэгвэл манай телевизийн мэдээний баг бүрэлдэхүүн замын нөхөсний ажлын талаар тодорхойлсон юм а. Автомашинтай байх нэг хэцүү, байхгүй бол бас нэг хэцүү болсон энэ цаг үед Дархан хотын жолооч нарын өмнө замын эвдрэл гэмтлийн асуудал тулгарч байна. За учир нь Дархан хотод авто замын төвчрөл өдрөөс өдөрт нэмэгдэж эхлээд байгаа юм. Мөн хэдэн 10 жил засвар хийгээгүй энхэл донхол ихтэй зам нь жолооч нарын уур уцаар болоод бухимдлыг бараад хэдэн 10 жилийн нүрийг үдсээр байна. За жил бүрийн үдид Дархан хотын иргэдийн тэр дундаа жолооч нарын ярьдаг гол сэдэв бол замын нөхөөс юм болоод зам засрын асуудал байдаг. Тэгвэл тус асуудал энэ жилч мөн хөндөгдөж байна. За тодорхойлбол Оросын консул эргэх 380 байрын төв зам Дархан хүнснээс доош уруудах зам гээд жолооч нарын хувьд энхэл донхолдоо маш олон замыг тоочж байна. За шинэ зам тавьдгүй юмаа гэхэд хизээ зам засрын нөхөөсний ажил хийгдэх болоо гэсэн асуултын мөрөөр тодруулахад бид нар 2017 оны 1 сараас эхлээд Дархан зам тээвэр гэсэн одоо орон нутгийн өмчт компанийг байгуулсан байгаа. Энэ маань болохоор зэрэг гол үндсэн үүрэг нь болохоор зэрэг энэ замын нөхөөсийг бол цаг адалгүй хийх ийм үндсэн үүрэгтэй байгаа. Бид нар урдын жилүүд бол энэ ойролцоогоор бол 80 сая орчим төгрөгийг бол замын нөхөөсөнд зарцуулдаг. Ингээд ойролцоогоор нэг 1600 м2-ыг нөхөж явдаг байсан бол энэ орон нутгийн өмчт компани байгуулснаар жилдээ бол бид нар 3300 м2-ыг нөхөхөөр ингээд 80 саятай төгрөгөндөө багтаагаад ингэж хийхээр бол төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. Энийг бол эхний ээлжинд бол бид нар ер нь бол асфальт нөхөх хугацаа нь бол 5 сая 15-наас бол эхэлдэг. Бид нар бол одоо бэлтгэл ажлуудаа хийгээд бүх одоо гол зам болон одоо хороол доторх замуудыг бол одоо юуг нь төсөлт хийгээд эхний ээлжинд бол ингээд шороогоор дүүргээд ард иргэдийнхээ одоо аюулгүй зорчих энэ нөхцөлийг бол бүрдүүлээд ажиллаж байна. За ийхүү энэ харагдаж байгаа энхэл донхол замд гадны улс орных нь автомашины бартаац замын уралдаан зохион байгуулдаг. Эдгээр замны эвдрэл өдөр бүр гүнзгийрсээр л байна. Жолооч нарын хувьд ийм замаар олон явбал машины дугуйт хийсэхгүй. За цаашлаад машины явах эд ангид нөлөөлж гэн гэсэн гомдлыг удаадараа манай телевизийн төвний өшөөд нэвтрүүлэгт тавьсаар байгаамаа. За жолооч нар хэлэхдээ замын энхэл донхлыг тойрч явна гэдэг урлаг болсныг энэ үед хэлж байсан юм а. Ямар ч тач жолооч нар жил бүр өглөн дууссаны эцэс энэ жилч мөн нүглийн нүдийг гурилаар хуурсан замын нөхөөсний ажил 5 дугаар сарын 15-наас эхлэх гээд дуншиж байгаа талаар үзэгч та бүхэнд албаны хүнээс тодруулан хүргэлээ.
Дараагийн мэдээлэл хүргэж байна. За төрийн үйлчлэгийг иргэдэд тэгш нээлттэй, ил тод шудрах хүртээмжтэй, хүнд сурталгүй хөнгөн шуурхай хүргэх, хилтэс албатын уялдаа холбоо төр иргэний хамтын ажиллагааг сайжруулах үүднээс за аймгийн засаг даргын тамгын газар ажлын өдрүүдэд өглөөний 8 цагаас 17 цаг хүртэл угтах үйлчлэгийг явуулж эхэллээ. За энэхүү үйлчилгээг явуулснаар төрийн үйлчилгээ иргэдэд ойртож нээлттэй шуурхай байдал дээшлэх давуу талтай юм а. Мөн иргэдийн хүсэлт хэрэгцээ шаардлагат нийцсэн төрийн үйлчилгээг үзүүлснээр иргэдийн сэтгэл ханамж дээшлэх ач холбогдолтой. За цаашлаад иргэд төрийн байгууллагуудаар үйлчлүүлэхээр очиход хаана хандах, хаашаа явах, хинтээ уулзах гэх мэтчлэн за наад захын боловч басгүй хүндрэлтэй асуудлууд гардаг. Тэгвэл энэхүү асуудлыг шийдэх үүднээс энэхүү угтах үйлчилгээ ажил өнөөдрөөс эхлэх байгаамаа. Засаг даргын тамгын газраас санаачлан энэ нийт иргэдтэй үзүүлэх үйлчлэгийнхээ хүртээмж чанарыг сайжруулах зорилгоор энэхүү арга хэмжээ зохион зохион байгуулж байгаа маань. За өнөөдөр би 5 сарын 8-ны өдрийн угтах үйлчлэгийг би зохион байгуулж хийж байна. Хариуцсан зохион байгуулж байгаа. Ер нь бол нийт 7 хоног зохион байгуулад явж байгаа. Тэгээ аймгийн засаг даргын тамгын газрын нийт албан агчид бол сард нэг удаа ээлжээр гарч ажиллахаар юм хойр гараад ингэ ажиллаж байгаа. За ер нь бол аймгийн засаг даргын тамгын газрын байранд орж ирсэн иргэдэд одоо үйлчлэгийг төрөн үзүүлэх зорилгоор ядаж албан агчдын байрлаж байгаа өрөө тасалгааг зааж өгөх үйлчлэгийг төрөн явах зорилгоор одоо айлхаар орж танилцуулаад яг ямар асуудлаар явж байгаа нь тэр асуудлыг манайх шийдэх боломжтой боломжгүй гэдгийг дор нь шийдээд ингээд хариуг нь аваад гаргаж байгаа юм үйлчлэгийг үзүүлж байгаа. За Дашрамт Дархуул аймгийн засаг даргын тамгын газар нь өглөөний 8 цагаас 12 цаг хүртэл харин 13 цагаас 17 цаг хүртэл иргэдэд үйлчилж байна. Аймгийн тамгын газартай холбогдох утас 70 37 37 56. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногийн тайм мэдээд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч амралтын өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. За шинэ 7 хоногт шинэлэг мэдээлэлтэй эргүүлцлаа. Баяртай үзэгчтэй.